Шинэ өглөө ирлэн босоод UBS телевизийг сонгон үзэж үзэгч та бүхэндээ өглөөний мэндийг хүргээд кофе зарилсан нэвтрүүлгийн өглөөний шинэ дугаараа эхлүүлэх гэж байгаадаа туйлаас их баяртай байна. За энэ өглөөд бидний урилгыг хүлээн авч студид маань ирсэн хүндтэй зочтой үзэгчтэй танилцуулъя. За Солонгосын Сөүлийн үндэсний сургуулийн хүүхдийн уушиг харшлын нарийн мэрэгжлийн эмч, Сөүлийн сургуулийн олон улсын эмчилгээний төвийн дэд захирал ноён Сод Унгийн, за Сөүлийн сургуулийн олон улсын эмчилгээний төвийн Монгол өвчтөн хариуцсан ажилтан Атагтай цэцэг манаар энэ өглөө бидний урилгаар студид маань урилд ирээд байгаамаа. Та хоёртоо өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарцгаасан уу? За баярлалаа. Сайхан амарсан. Сайн байна уу? Сайн байна уу? Тэгэхээр би өнөөдөр ерөнхийдөө үзэгчтэй та хоёрын маань танилцуулганаас манай үзэгчид ямар сэдвээр ярилцах гэж байгаа вэ гэдэг ойлголтыг тодорхой хэмжээнд авцсан болов уу гэж бодож байна. Тэгээ юуны төрөнд Сөүлийн үндэсний сургуулийн олон улсын эмчилгээний төвийн үйл ажиллагааны талаар бас үзэгчтэйний товчхон мэдээллийг өгөөд ярилцлага эхлүүлсэн дээр болов уу гэж бодож байна. Тэгээ мөн дээрээс нь бас Сод Унгийн эмчийг үзэгчтэй бас товчхон өөрийгөө танилцуулаач гэж хүсэж байна. 먼저 자기소개부터 시작하시고 서울대학교 병원 국제진료센터에 어떤 업무를 하시는지에 대해서 짧게 소개 시청자분들께 감사 안내 말씀 부탁드린다고 합니다. 네, 안녕하세요. 저는 서동인이라고 합니다. 저는 서울대학교 어린이병원 호흡기 알레르기 분과에 있습니다. 저는 서울대학교 의과대학을 졸업하고 서울대학교 병원에서 인턴, 레지던트를 마치고 펠로우를 마치고 2011년부터 교수로 일을 하고 있습니다. 저는 서울대병원 국제진료센터에서 부소장으로 진료를 하고 있습니다. Санацханаа намайг Сод Унгийн гэдэг. За би Солонгосын Сөүлийн үндэсний сургуулийн гадаад өвчтөн хариуцсан төвийн дэд захирлаар ажиллаж байгаа. Давхар хүүхдийн харшил болон уушгины нарийн мэрэгчлийн эмчээр ажиллаж байгаамаа. 2011 оноос хойш ажиллаж эхэлсэн. Сөүлийн үндэсний сургуулиуд анагаах ухааны сургуулийг төгсөөд мэрэгчд ажилладаг бүх төрлийн сургалт курсуудыг дамжуулсаад яг мэрэгчлийн нарийн мэрэгчлийн эмчээр ажиллаж байгаа бүхэндээ танилцуулъя. Сөүлийн их сургуулийн олон улсын эмчилгээний төвийн үйл ажиллагааны талаар бас товчхон мэдээлэл авмаар байна л да. Хэдийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байна. Ер нь яг ямар чиглэлээр бас үйл ажиллагаа явуулдаг. 서울대학교 병원에 외국인 환자를 진료 담당하고 있는 국제진료센터에 대해서 짧은 소개를 말씀 부탁드린다고 합니다. 예, 국제진료센터에는 다양한 진료과의 의사들이 하고 있고 각종 통역원들이 있습니다. 저희가 2016년, 재작년을 통계로 봤을 때 몽골 사람들은 1년에 1000명 이상이 해마다 방문을 하고 있습니다. 주로 많이 찾아오시는 분들은 간질환이 안 좋으신 분들, 그래서 내과적인 약물 치료가 필요하거나 외과적인 수술 치료가 필요하거나 혹은 이식이 필요한 사람들을 진료보고 있고, 어린이 병원에서는 아주 어렵고 복잡한 환자들 혹은 신경계 환자들, 그리고 혈액종양분과에서 암 환자들이 진료를 받으러 오고 있습니다. За Сөүлийн сургуулийн гадаад өвчтөн хариуцах төвийн олон улсын эмчилгээний төвд болохоор маш олон орноос 80 орноос олон өвчтөнгүүд маань зорж илрүүлжлүүлдэг байгаа. За тэр дундаа ялангуяа 2016 оны судалгаагаар бол Монгол өвчтүүд маань жилд нэг 1000 гаруй өвчтөнгүүд маань ирсэн судалгаа байгаа. Энэ дундаа ихэвчлэн зөнхлөн тохиолдох өвчин насан туршидчдын хувьд бол илгэний хорт авдар юм уу, илгэний цирроз, илгэний ВЦ вирусын өвчлөлүүд мөн хоол боловсруулах замын өвчлөлтөд хүмүүс маань илрүүлжлүүлдэг байгаа. Хүүхдүүдийн хувьд ихэвчлэн хүнд цусны хавдартай мөн ховор тохиолдох хүнд өвчтэй хүүхдүүд маань нэлийн их үйлчлүүлдэг байгаа. Ялангуяа тархины хавдартай хүүхдүүд бас их хэмжээгээр ирдэг байгаамаа. Эмчийн маань хувьд Монголд анх удаа ирж байгаа юу? Ерөнхийдөө энэ удаад бас Монголд ирсэн зорилго нь юу байгаа бол тийм ямар ажиллаар Монгол улсад ажиллаад байгаа юм бол? 서동 교수님 이번에 몽골에 처음 방문하셨는지, 이번에 방문하는 목적이 어떤지, 몽골에 대한 느끼는 소감에 대해서 시청자분들에게 말씀 부탁드립니다. 예, 저는 이번에 몽골에 처음 왔고요. 와보니까 날씨나 환경은 조금 다를지 모르지만 사람들이 너무 똑같이 생겼고 성격도 비슷한 것 같고, 그래서 아주 낯선 게 느껴지지는 않습니다. 제가 이번에 오게 된 거는 어린이병원에서 진료하다 보니까 실제로 서울대 어린이병원을 방문하는 많은 몽골 아이들이 있는데요. 실제 이 아이들은 여기서 어떻게 생활하는지, 어떻게 진료받고 있는지를 직접 보는 것이 진료에 도움이 될 것 같아서 직접 방문하였습니다. За миний хувьд бол Монгол улсад анх удаа ажиллаж байна. Анх удаа ажилласан монгол хүмүүс маань өөр солонгос хүмүүстэй нүүр царайнууд бол маш адилхан учраас Монголд солонгос нөхд ялгах бол аргагүй байлаа. Ялангуяа зам чанарын хувьд ч гэсэн маш
бурхан мөн ийдэг найрсаг байсан одоо гадаадд ирсэн гэсэн тийм сэтгэл төрөхгүй байна. За Монголд миний айлчилж байгаа энэ удаагийн зорилго маань манай одоо сүүлэх сургуулийн эмнэлэгч байгаа маш одоо Монгол өвчтөн хүмүүс маань бол илж үйлчлүүлдэг байгаа. Ялангуяа миний одоо надаас эмчилгээ авдаг хүмүүс ч гэсэн нэлээд байгаа. Тийм учраас үнэхээр Монгол улс маань ямар улс байдгийг тэнд одоо ямар агаар бохирдол ямар хөө байдгийг, орчин ямар байдгийг, ямар дэвлэлийн байдал ямар байдгийг, эмнэлгийн одоо байгууламжууд ямар хөө байдаг гэдэг талаар өөрийн биеэрж үзээд үзэх юм бол тухайн одоо над дээр ирж байгаа үйлчлүүлэгчид илүү одоо үр дүнтэй эмчилгээний арга юм уу, илүү үр дүнтэй зөвлөгөө өгөх болов уу гэдэг үүднээс болохоор энэ одоо өөрөөр хэлбэл айлчилсан байгаа. Ерөнхийдөө одоо хүүхдүүдтэйгээ илүү голчилж ажилладаг гэж байна. За амьсгалын замын эргэтэн тогтолцоо ер нь энэ төрлийн харшлын эмгэг ялангуяа хүүхэд залуучуудын маань хувьд дийлэгтэй бас байгаа ажиглагддаг л та. Яа тэгэхээр нөгөө орчин одоо л яг харьцангуй нөгөө агарын бохирдол гайгүй цаг үед ирж байгаа маань тийм ээ. Тэгэхээр одоо бас нөгөө нэг тоосчлт гэдэг асуудал үүсэж байгаа учраас нөгөө харшил яг эд хөдөлдөг үе гэдэг болтой. Тэгэхээр магадгүй бас яг монголчуудын дунд зөнхлөн тохиолдож байгаа энэ төрлийн эмгэгийг юу гэж харж байгаа бол тийм ээ. 지금 날씨에서 몽골의 날씨가 원래 건조하고 좀 연지도 많고 그래서 지금 그나마 봄이 돼서 날씨가 좋아지고 있긴 하는데 알러지 질환하고 호흡기 질환의 특징성이 뭔지 어떤 증상들이 나타나고 있는지 환경에 따라서 어떻게 적응하면 될지에 대해서 좀 말씀 부탁드린다고 합니다. 예, 상당히 많은 걸 한꺼번에 얘기해야 되는 상황이네요. 예, 몽골의 겨울 날씨는 춥고 건조하고 또 난방을 하기 때문에 매연도 많고 미세먼지도 많다고 들었습니다. 근데 이런 것들이 우리 호흡기의 정상적인 가래 배출이나 나쁜 매연을 밖으로 배출하는 기능을 떨어뜨리게 됩니다. 그래서 저는 사실 어제 도착을 했는데 아침이 되니까 목이 좀 매캐하고 가래도 끓는 것 같고 좀 힘든 증상이 있었습니다. 호흡기 증상은 그렇게 가래 배출이 안 되는 가운데 세균이나 아니면 바이러스 같은 게 침범하면 열이 나기도 하고 기침을 많이 하게 하는 그런 증상을 호소하게 됩니다. Гэхдээ бол уушиг болон амьсгалын замын одоо дээд өрсөлдөгчнгүүд болохоор янз бүрийн байдлаар болохоор илэрдэг байгаа. Монголын одоо цагаагаар нөхцөл одоо хуурай шилтэгтэй, тоосонцор ихтэй тийм байдаг гэж бол би сонссон. Өчигдрөөрөө ч гэсэн би бас Монголд айлчлаад өнөө өчигдөр бас гадуур ингээ яваад үзгэл баг зэргийн одоо тоосонцор бас нэлээдгүй байсан. Давхар болохоор уушигны өвчлөл одоо амьсгалын замын өвчлөл болохоор өвчтөнд эхэлж байгаа шинж тэмдгүүд бол тийм одоо цэгрэх гарах юм уу, найт таалгах, хамар битүүрэх одоо ийм шинж тэмдгүүд бол нэлээд илбэг болохоор байдаг. Мэдээж болохоор хүн болгонд гаралцсан адилгууд гарч байгаа шинж тэмдгээс шалтгаалаад тухайн биеийн нөхцөл одоо ямар байна вэ гэдэг нь болохоор зэрэг хүн болгонд одоо шинж гарч байгаа шинж тэмдэг гаралцсан адилгүй болохоор байдаг байгаа. 한편 알레르기 질환은 겨울철이 아니라 봄철이나 여름철 이런 때도 숲에 가거나 했을 때 갑자기 콧물도 많이 나고 기침도 하고 눈이 가렵고 하는 증상들을 호소하게 되는데 분명히 감염으로 의심하기는 어려운데 감기 증상으로 나타나는 것이 특징이어서 감기에 잘 걸리고 오래가고 안 낫는다고 하면 꼭 의심해 봐야 합니다. Харин уушигны одоо өвчлөлөө одоо тулгаанаас гадна давхар харшлын шинж тэмдэг бол болохоор уушигны өвчлөлтөөс төстэйгээр илэрдэг байгаа. Ялангуяа нүд захтнах, хамар захтнах юм уу, найт алгах юм уу. Тэгэхэд бол хүмүүс уушиг өвдлөө гэдэг боловч зэрэг маань одоо уушиг биш харшлын талын шинж тэмдгүүд бас байдаг. Үнэхээр одоо уушигны өвчлөл нь халдварт өвчнгүүд байх магадлал бас өндөр боловч тэрийг удаан шинж тэмдэг үргэлжлээд авах юм бол нарийн шинжилгээ онцлогоонд орж одоо харшлын гаралтай байна уу, эсвэл уушигны гаралтай байна уу гэдгээ ялган салгах нь л одоо чухал юм аа. Таны хувьд бол одоо яг тус төвийн Монгол өвчтөнд хариуцсан ажилтан гэдгсэн шүү дээ тийм үү. Тэгэхээр магадгүй бас яг нэг үетэйгээ харьцуулахад Солонгос улсыг зорж имчилгээ үйлчилгээ авах хүмүүсийн тоо бас олширсаар байна л да тийм үү. Тэгэхээр магадгүй яг жилдээ ч гэдэг юм уу улиралдаа хэдийхэр Монгол өвчтөн очиж байна тийм үү. Нөгөө төгөр бас яг зорж очиж байгаа шалтгаан нь өвчний шалтгаан нь бас юу гэж харж байна. За миний хувьд болохоор яг сүүлэх Солонгост амьдраад 12 жил орчим болж байна. Лагууд одоо мастер бакалаврын боловсрол эзэмшээд яг сүүлэх сургуулийнхаа эмнэлэгт бол ажиллаа 6 жил болж байна. Энэ хугацаанд бол жилээс жилд одоо зорон очиж байгаа өвчтөнгүүдийн маань тоо улам нэмэгдэж байгаа. Ялангуяа жилд одоо түрүүн хэлсэнчлэн 1000-аад өвчтөн бол байнга ирж байгаа. За энэ өвчтөл дундаас болохоор зэрэг манайхаас мэдээж одоо амьсгалын замын өвчин одоо ялангуяа хүүхдүүдэд бол маш их ирдэг. Зөвхөн уушиг, уушиг, харшил, түрүүн багшин ч гэсэн эмчийн хэлж байгаа айлхан хүнд өвчлөлүүд одоо Монголд онцлогдохгүй байгаа юм уу те эсвэл эмчилгээ хийгээд үр дүн нь ахтар сайн болоог байгаа ч юм уу те тиймэрхүү эсвэл яг үнээр өөрсдөө гадаадд очиж одоо хар оронд очиж илүү одоо эмчилгээ сайн авмаар байна гэсэн хүмүүс ч гэсэн их хэмжээгээр бол ирж байгаа. Голчлон нэг одоо харамсалтай зүйл нь болохоор нэлээд одоо хүндэлсэн үед нь
маш их хэрэгдэг байгаа. Жишээлх юм бол одоо хавдрын өвчлөлүүд ялангуяа илгэний хавдар, ходоодны хавдар, тархины хавдар өндөр бол бүр 3-4 үе шатанд нь болсон тий. Хэдий одоо өндөр тулгартай зараад чиний сайн газар утсан ч эмчилгээ хийгээд үр дүн гарах магадлал бага. Тийм үед нь ирж байгаад болохоор бас одоо Монгол хүний бас харамсаж байгаа. Мэдээж шинжилгээ онцлогоо эмчилгээг бол бүрэн төгс авч байгаа ч гэсэн эмчилгээний үр дүн маань болохоор зарим хүмүүсийн хувьд бол айхтар сайн одоо сэтгэл ханамжийн сэтгэл одоо хүч бус одоо гарч чадахгүй байх тохиолдол бас илбэг байдаг. Тийм болохоор Монгол хүмүүс дандаа эрт онцлогоо эмчилгээ байнгын эрүүл мэндийн хяналттай байгаасай. Мэдээж Монгол өчнөө маш олон сайн эмнэлгүүчин сайн эрүүл мэндийн байгууллагууд маань маш их байгаа. Тийм учраас эрүүл мэндийн бас анхаарал сайн тавиасай гэж хүсэж байна. Яг үнэлтээ одоо жишээ нь манай монголчууд жоохон хойрог талдаа ард түмэн өвдснийхоо дараа эмнэлгийн байгууллага байдаг гэдгийг сандаг. Бид нөгөө өвдөхөөсөө өмнө урьдчилан сэргийлж ямар нэг үзлэг онцлогоо хийлгэх гэдэг зүйлийг бол тэр болгоо мэдээгүй. Тэгэхээр энэ сүултээ магадгүй өөрт нь бас нөгөө эдийн засаг болоод эрүүл мэнд цаг завгүй бүхий л зүйлээрээ эрсдлийг бий болгодог байна. Тэгэхээр яг одоо манай Содонгийн эмчийн хувьд бол уушиг харьцлын нарийн мэрэгжлийн эмч гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь яг одоо энэ төрлийн эмгэгүүдэд агаар орчин одоо хэрхэн яаж нөлөөлд юм бэ тийм ээ. Тэгэхээр одоо жишээ нь энэ төрлийн эмгэгтэй байлаа гэж нөгөө л эмчилгүүгээр ингээд тоохгүйгээр ингээд цааш нь үргэлжлээ даамжраад авах юм бол яг энэ төрлийн өвчлөлттэй хүнд бас ямар эрүүл мэндийн эрсдэл бий болох вэ? 대부분의 몽골 사람들이 대개는 건강에 관심을 아팠을 때는 병원에 의료기관에 잡고 아프지 않은 경우는 예방 목적으로 잡는 경우가 그렇게 많이 흔하지 않은데 대부분 교수님 같은 경우는 호흡기내과 질환을 보시기 때문에 호흡기내과 어떠한 증상들 나타났을 때 어떠한 관리를 해야 되는지 더 심해졌을 때 어떻게 해야 되는지에 대해서 그리고 호흡기내과 질환에는 환경 오염이나 공기 오염 어떻게 안아본 영향을 미친지에 대해서 소개 부탁드리겠습니다. ялангуяа бас нөгөө Монголын агаарын нөхцөл байдалтай. 특히 몽골의 공기 오염이나 이 지금 환경상 어떤 영향을 미칠 수 있는지. 네. 어제 모아 청소년 병원을 갔더니 소아호흡기 환자가 정말 많더라고요. 복도에 쫙 늘어서 있을 정도로. 그래서 어린 아이들이 특히나 매연이나 혹은 미세먼지 혹은 추운 날씨 이런 것 때 호흡기가 많이 힘들구나라는 생각을 했습니다. 근데 아시겠지만 점점 좀 크면서 호흡기 질환은 많이 나아지고 있어서 어릴 때 아픈 것들이 커서까지 아주 크게 무리를 일으키는 경우는 별로 없습니다. За өчигдөр бид нар одоо эхнэлсэн эрдэм шинжилгээний төвийн бас тэ уушгины факультетаар ажиллан хамтран одоо мэрэгжил солилцох одоо тийм оролцолтод оролцсон байгаа. За тэгээд давхар уушгины одоо эмчилгээний төвөд тасгуудаар уушгаад уушгины өвчлөлөөр тэ амьсгалын зам эрхтний өвчлөлөөр маш олон хүүхдүүд одоо үзлэг онцлогоо шинжилгээ хийлгэх гээд хүлээж байгаа, эмнэлэгт хэвтэж байгаа, эмчилгээ үйлчлэг авч байгаа хүүхдүүдийг бол харсан. Үнэхээр одоо нэг коридороор бол маш их хэмжээтэй бол хүүхдүүд маань байсан. Мэдээж яг бас Монголын уран цаглын бол хуурай, дөрөв хэлсэн, тоосон цар ихтэй, утаа дуртаг ихтэй байдаг. Тэгээ энэ өвчлөлт маань бага насны хүүхэд байх тусмаа илүү одоо гадны ям бактери одоо энэ тоосон цогт өртөнх магадлал энгийн одоо насан туршидтыг бодвол илбэг байдаг. Тийм учраас илбэг мөн эмчилгээ одоо өвчин туссан ч гэсэн эдгэрэх магадлал мөн одоо явцын хувьд болохоор зөв хурдан одоо даамжлах магадлал өндөр байдаг. Гэхдээ нэг одоо санд эмчилгээгээ сайн хийх юм бол насан турш оноо уушиг багаар одоо олоо даатгал авч ясан ч уушигны өвчлөлөөр өвдөжсэн ингээд насан турш оноо заавал өвдөн гэсэн юм бол одоо байдаггүй. Тийм болохоор их эмчилгээ хийлгэл илүү зүгээр байсан. За дахиж үргэлжлүүлэх гэж байна. 그래서 호흡기 질환 치료는 보통은 그 당시의 증상, 기침, 가래, 콧물을 해결하는 약 가지고는 충분합니다. 근데 어떤 아이들은 너무 자주 아프고 한 번 아프면 오래 가고 심하게 아파서 병원을 왔다 갔다 해야 되는 일이 반복되는 아이들이 있는데 그런 아이들의 경우에 다양한 검사가 필요합니다. 힘들 때야 산소를 주고 넘어가겠지만 산소가 필요한 일이 반복되고 그렇다고 하면 아주 정밀 검사를 해서 혹시 그 알레르기 질환을 놓치고 있는 건 아닌지, 알레르기 때문에 호흡기 질환이 더 나빠지는 문제가 되는 건 아닌지, 두 번째는 심한 호흡기 감염으로 인해서 폐에 어떤 합병증이 와서 그런 것은 아닌지에 대해서 한 번 더 점검을 해볼 필요가 있습니다. 몽고의 경우에 그 춥고 건조하고 바람이 많이 부는 환경이 아이 호흡기에는 그렇게 좋은 영향을 주는 것 같지는 않습니다. 네. 자, өвчлөн болохоор уушгины одоо өвчлөлтэй тохиолдолд болохоор
маш олон төрлийн шинж тэмдгүүд илэрдэг байгаа түрүүн хэлсэнчлэн тэгэхээр энэ шинж тэмдгийг үнэхээр одоо хугацтмал үед нь шинж тэмдэг илэрх үед нь яаралтай арга хэмжээ аваад шинж тэмдгийн эмчилгээ хийвэл хацсангүй ихэнх тохиолдолд бол гайгүй байдаг. Гэтэл зарим хүмүүсийн тийм эмчилгээ хийсэн ч гэсэн тухайн одоо өвдөлтөнд байнга давтамжтай ойр орхон хугацааны хувьд бол богиносоод ах талууд байдаг. Ийм тохиолдолд болохоор дараагийн шатны нарийнжлан шинжилгээний онцлогоонд орох хэрэгтэй. Яагаад гэвэл зөвхөн одоо уушгины өвчлөл өөр ханиад том байна уу? Эсвэл бүр одоо уушгины нарийн одоо хүнд өвчлөл байна уу? Эсвэл харшны гаралтай уушгины шинж тэмдэг хавсагч одоо илрээд байна уу гэдгийг нарийн тогтоох хэрэгтэй байдаг. За мэдээж одоо хүч төрөгчийн нутагт орсон ч юм уу ийм нөхцөл хүч төрөгчийн эмчилгээ нарийн одоо шинжилгээ онцлогоонуудад орох шаардлагатай боловч тийм биш нөхцөл болохоор хувийн ариун цэвэрмээ гарын бохирдлоо тэмцэх бол маш одоо чухал зүйлүүдийн нэг юм аа. За ялангуяа манай одоо гарын Монголын хувьд болохоор яг миний ажигласнаар гарын бохирдол маань хуурайшаа тиймтэй байгаа учраас манай одоо нийлэх хүүхдүүд жоохон багансны хүүхдүүд гэлгүй бүхэл хүмүүс болохоор тодорхой хэмжээний уушгины үйл ажиллагаа, амсгалын зам эрхтний үйл ажиллагаанд одоо тийм сайн тавьж муугаар нөлөөлөх магадлал бол ундагтай гэж үзэж байна. Тэгэхээр бид ерөнхийдөө яг мэдээж хүн оршин тогтнож амьд байгаа цагт амьсгалжилт хараа тийм ээ байгаа орчиндөө дасан зохицоод амьсгалах сонголтгүй учраас урьдчилан сэргийлэлт буюу би одоо жишээ нь өөрөө яг энэ нэг агаарын одоо утаатай нөхцөлд ч үгүй юм те тоосонцортой нөхцөлд би урьдчилан сэргийлэх ямар арга замуудыг сонгох нь зөв байд юм бол. 사람들이 그러면 살아있는 동안에 숨을 안 쉴 수밖에 없으니까 이런 환경에서 어떻게 하면 좀 예방할 수 이런 호흡기 질환이나 알러지 질환을 예방할 수 있는지 이 환경을 어떻게 관리를 해야 되는지에 대해서 조금 안내 말씀 부탁드리겠습니다. 예, 사람이 숨을 안 쉬고 살 수는 없지만 조금 더 깨끗한 공기를 만들려는 노력은 필요합니다. 그런 점에서 이제 대한민국 같은 경우에는 공기질 관리를 하고 있는데 이게 만약 어렵다고 하면 개인적 차원에서 방어도구인 마스크를 잘 쓰는 게 필요합니다. 실제로 미세먼지가 많거나 혹은 매연이 많은 날은 되도록이면 안 나가는 게 필요합니다. 하지만 꼭 나가야 한다고 하면 마스크를 잘 써야 되고 나갔다 들어오면 꼭 씻는 개인 위생이 필요합니다. 손과 얼굴, 옷을 갈아입는 게 필요하고 그럼에도 불구하고 실내 안에서 지금 되게 잘하셨는데요. 기침을 할 때는 상대방에게 주지 않도록 예의를 지켜서 가리고 하는 것들이 아주 중요합니다. За мэдээж таны хэлсэнчлэн хүн амьсгалахгүй байна гэж бол огт байхгүй. Тийм учраас аль ямар орчинд байгаасаа шалтгаалаад яаж одоо хүн өөрийгөө те ямар нэгэн халдвараас одоо урдсан сэргийлэх үү, яавал одоо зүгээрээс арчилгаа хийх вэ гэдэг талаар хэн болгон бол санаа зовж байгаа асуудлууд нэг байдаг. За Солонгосын хувьд болохоор зэрэг мэдээж улсаас агарын бохирдолтой тэмцэх маш олон төрлийн арга хэмжээнүүд авагддаг. Улсаас ялангуяа агарын бохирдлыг зөвлөдөг одоо Таскаас өндрийн одоо агарын бохирдлыг багасгах арга хэмжээ авдаг бол Монголд одоо яг ямар арга хэмжээ авдгийг одоо яг нэг бүрчлэн бол сайн мэдгүй байна. Мэдээж агарын бохирдолд ихтэй үед хувь хүний нөхцөлд бол мэдээж маск бол байнга зүүж явах хэрэгтэй. Гадуур одоо явж байгаа дэвсгэрт орсон бол заавал одоо ариун цэвэр гараа сайн угааж усан сайн ууж гадуур өмссөн хувцас байнга сольж явах хэрэгтэй. Мөн одоо найтах ч юм уу тийм гинцэн нөхцөл найтай ханах нууцрал гарах ийм үед болохоор байнга бусад өөр хүнд одоо халдвар тарахгүй тулд одоо гараа сайн одоо гараараа ч юм уу тийм сайн даалгах юм уу тийм тэгж явах бол маш одоо чухал гэж үзэж байна. Яг хүн хэрэгжүүлж болох үс ийм зүйлүүд байгаа хөө тийм тэрийг гол нь яг бид нар дадал болгож чадах юм бол энэ төрлийн эмгэгээс урьдчилан сэргийлэх боломжтой байна гэж ойлгож байна. Тэгэхээр манай эмчийн маань хувьд бол мэдээж маш олон монгол өвчтнүүдтэй тулж харьцаж байсан байх гэж бодож байна. Тэгээ магадгүй нөгөө нэг эмчилгээ хийсэн өвчтөндөө нөгөө сэтгэлд үлдсэн гэж ярьдэн шүү дээ. Тийм гоё дурсамжаас магадгүй хамгийн хүнд хагалгаач байсан юм уу? Ер нь бас монгол өвчтний маань бас нөгөө бусад орнуудтай харьцуулах нэг тодорхой онцлог байдаг болоо гэж бодож байна. 왜냐하면 처음 말씀 감사드린다고 하시고 다 우리 개인이 관리를 하면 어느 정도 예방이 할 수 있는 것들어서 개인적으로 다 관리를 잘 하면 좀 좋을 것 같다. 의견을 공유한다고 그러니까 동의한다고 하시고요. 그리고 몽골 환자들이 많이 찾아오긴 하는데 특히 여러 가지 환자가 있겠지만 그 중에서 좀 기억에 남는 에피소드나 기억에 남는 환자나 아니면 몽골 환자의 특성, 다른 나라 환자들에 비해 특성이 어떤 거 있으면 좀 말씀 부탁드리겠습니다. 예. 몽골에 많이 찾아오는 환자들 중에는 아주 흔한 병하고 드문 병이 있습니다. 제 기억에 남는 환자 중에서 보통 흔한 병 환자들은 많이 옵니다. 여름철에 숲에 가면은 항상 콧물과 눈물이 너무 심해서 활동이 어렵다라고 온 사람들의 경우는 알레르기 검사를 이것저것 해보면 꽃가루 알레르기가 나오고 꽃가루 알레르기에 관한 행동 요령, 피하는 것, 옷 갈아입는 것, 씻는 것 이야기하고 그래도 안 되는 경우에는 꾸준한 약물 치료를 하면
아주 잘 지낸다는 얘기를 듣습니다. 반면 아주 드문 환자의 경우에는 이빨이 모두 빠지면서 숨이 차면서 온몸에 염증이 있다고 한 환자가 있었는데 CT를 보니까 폐 안에 작은 주머니들로 가득 차 있는 상황이어서 호흡곤란이 그것 때문이라는 걸 알게 되었는데 이 병에 대한 조직 검사 결과 저희가 LCH라고 하는 랑게란셀 히스티오시스는 병인데 이거는 항암 치료에 때 사용하는 약제를 사용하면 호흡곤란이 좋아질 수 있는 병이어서 그런 치료를 권했던 생각이 납니다. 네. За мэдээж одоо маш олон одоо өвчтөнгөд үйлчлэгч маань л одоо үйлчлүүлж байсан. Ялангуяа энэ хоёр төрөлтэй болж байдаг. Хэвчлэн бол хүнд одоо тий өвчтөй хүмүүс маань ирдэг боловч энгийн одоо хүмүүсийн дунд бол зуны уйлрал ялангуяа одоо цэцэг навч дэлгэр хаврын уйлралд одоо цэцэрлэг түрээлэнд явах юм уу тий ой модонд явах юм уу одоо кемпинд явхад хамар захтаад улмаас гоожоод найтайлгаад байдаг гэсэн харшны шинж тэмдэгтэй хүмүүс маань маш их ирдэг байгаа. За тэр хүмүүс одоо шинжилгээ хийгээд үзэхээр бүгдөө тоосон цэцэг турмуудын харшилтай хүмүүс бол нэлээд байдаг. За ийм хүмүүсийн одоо түрүүний хэлсэнчлэн хувийн ариун цэвэр аль болох мэдээж тухайн орчинд очихгүй байх тий. Мөн одоо усан цайн орох, маск цайн сүүх энэ одоо арга хэмжээнүүдийг одоо санал болгодог боловч тэгээд ч одоо сайн шинж тэмдэг маань барагдахгүй байх юм бол тухайн үед нь байнгын одоо урдсан сэргийлэх тодорхой хэмжээ гарсан шинж тэмдгийг багасгах эмийн эмчилгээнүүдийг болохоор тогтмол эмийн эмчилгээнүүдийг хийвэл харьцангуй хүн одоо тийм орчинд орсон ч гэсэн одоо шинж тэмдэг гарах нь бол харьцангуй бага байдаг. За нөгөө талаар болохоор зэрэг хүнд өвчний одоо хувьд болохоор зэрэг бүх одоо саяхан нэгсэн хүүхэд байгаа бүх шүд нь унаад амьсгалын маш их одоо дутагдaltaй. Тэгээд бүх биеэр нь одоо үргэлжлэл тархсан хүүхэд байсан. Энэ хүүхэд маань болохоор Монголд хийсэн одоо компьютер томографийн шинжилгээг хараад үзэхэд бүх уушгинд нь битүү одоо уутанцар уйлан хаанууд болохоор үүссэн тийм хүүхэд байсан. Тийм учраас тэрнээсээ бодоод амьсгалын одоо амьсгалаа бүрэн авч чадахгүй амьсгалын дутагдaltaй байсан. Ийм тохиолдолд ихэвчлэн болохоор маш ховор тохиолдог одоо лангерганс цитозис гэдэг одоо өвчний хэлбэр байгаа. Энэ хэлбэрийг болохоор EDS-ийн шинжилгээ одоо компьютер томографийн шинжилгээний үндсэн дээр бол оншиг тогтоосон. За ийм тохиолдолд химийн тараа эмчилгээ болохоор эмийн дараагийн эмчилгээг сайн хийх юм бол тодорхой шинж тэмдэг болон өвчний болохоор явцыг одоо багасгах магадлал болохоор зэрэг өндөр байдаг. Энэ өвчтөн маань мэдээж сайхан ирсэн учраас одоо сэтгэл одоо хамгийн одоо ойрхон байгаа өвчний хэлбэр юм байна. 그리고 몽골 환자의 특성은 다른 여러 나라에서 한국에 오게 되는데 원래 어머님들, 아버님들이 원래 좀 많이 날카롭고 좀 공격적인 분들이 많으신데 몽골 분들은 상당히 한국 의료진을 존중하고 한국인의 치료에 잘 따라주는 경향이 있어서 저희가 더 고맙다고 말하는 정도입니다. За давхар Монгол мэдээж маш олон одоо орны хүмүүстэй эмчилгээ үйлчилгээ авах гээд ирдэг байгаа. Тэр дундаа Монгол одоо өвчнүүдийн хувьд жишээлбэл одоо ялангуяа биений хувьд хүүхэд үздэг учраас хүүхдүүдийн эцэг эхчүүд маань хамт ирдэг байгаа. Тэгэхэд бусад орны хүмүүсийн ялцуудахад дэндүү одоо эмч одоо эмчийн хэлсийг сайн дагахгүй байх ч юм уу тий эмчээс зэрэгцэх юм эмчилгээг сайн одоо гүйцэд биелүүлэхгүй байх ч юм уу иймэрхүү талуудад их байдаг. Гэтэл бол Монгол хүмүүс маань маш одоо эмч нартай хүндэтгэлтэй харьцдаг эмчийн одоо заавар зөвлөгөөг маш сайн дагаж хийдэг. Сонсдог тэрний бол бас эмчилгээ маань ч гэсэн их үр дүнтэй болоод бид нар харин илүү их одоо ингэж баяртай байдаг. Тийм одоо бусад орны хүмүүсээс ялгахтай тал одоо сайн талууд маш их байдаг. Яг одоо манай студид маань Сөүлийн их сургуулийн олон улсын эмчилгээний төвийн хүүхдийн уушиг харшлын эмч маань бас яг нөгөө төлөөлөл болоод ирсэн байгаа учраас энэ тал руугаа илүүтэйгээр яриануудыг үзэгчдэд хүргэж байгаа. За нөгөө төвөр бас яг Сөүлийн үндэсний сургуулийн энэ олон улсын эмчилгээний төв маань ямар чиглэлээр бас эмчилгээ үйлчилгээг үзүүлдэг юм бол тийм ээ. За Солонгос улсыг бол эмнэлгийн эрүүл мэндийн салбараараа тэргүүлэх улсуудын нэг гэдэгтээ бол хинж маргахгүй баг. Тэгээ тэр ч утгаараа Солонгос улсыг зорж очиж эмчлүүлэх монгол хүмүүс бас тэр хэрээрээ их байдаг. Мэдээж яг Солонгостой зориод очих юм бол маш олон төрлийн эмнэлгийн сонголтууд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг танай төвийн хувьд тэдгээр эмнэлгүүдээсээ бас онцлог давуу талууд нь юу байдаг бол? 자, 서울대학교 병원 그리고 한국의 의료에 대해서 세계적으로 다 아주 잘하고 신뢰도 높고 있고 잘하는 건 다 알고 있고 그렇기 때문에 몽골 환자들도 한국으로 이런 목적으로 많이 방문한다고 하고요. 그리고 몽골 환자들이 물론 서울대학교 병원 말고 또 여러 다양한 의료기관들이 있기 때문에 그중에서 서울대학교 병원, 특히 서울대학교 어린이병원의 장점 문제에 대해서 저희가 소개 부탁드리겠습니다. 대한민국의 의료 수준은 세계 최고 수준입니다. 실제로 미국이나 유럽에 있는 여러 나라들하고 비교했을 때 치료 성적이나 진료 규모나 예후에 있어서 저희가 절대 뒤지지 않습니다. 서울대학교 병원은 그 중에서도 이제 국가중앙병원으로서 가장 해결이 안 되는 복잡하고 어려운 환자들을 보고 있습니다. 그래서
저희도 이제 여기 모아병원만큼의 규모의 병원을 가지고 있지만 전문가들이 조금 더 전문 실력이 많고 협조가 잘 되기 때문에 여기 몽고에서 하기 어려운 각종 이제 복잡하고 어려운 치료들 전 세계 어딘가에 할 수 있는 건 다 우리가 하고 있습니다. 예를 들자면 심장 수술, 그 다음에 에크모라고 하는 체외 순환막을 거는 그런 조치들, 그리고 CRRT라고 하는 콩팥 투석하는 것들, 그 다음 이식, 암 치료, 뭐 유전자 질환, 뭐 인공화학 수술 등등 아주 어렵고 복잡한 그런 문제들을 가진 사람들의 치료를 우리가 조금 더 잘하고 그런 환자들에 대한 어려운 점을 저희가 잘 이해하고 해결하고 있습니다. 최근에는 저희 아주 희귀한 질환에 대해서 유전자 진단하는 기술을 도입을 해서 저희가 진단 못 푸는 아이들에 대해서 유전자 진단을 해서 진단을 붙여주고 나중에 둘째 아이를 낳을 때 어떻게 할 것인에 대한 유전 상담까지도 진행을 하고 있습니다. За мэдээж олон эмнэлэг байдаг. Тэгээ энэ дундаа болохоор сүүлийн сургуулийн эмнэлэг маань болохоор Солонгостой бол нэлийн одоо эмчилгээний үр дүн одоо үр дүн одоо их судалгаа шинжилгээ эрдэм шинжилгээний ажлаар бас Солонгостой төдийгүй дэлхийд бас тодорхой хэмжээний өндөр байр суурь эзэлдэг байгаа. Тийм учраас хүмүүс ч гэсэн маш их зорчилдог байгаа. Солонгосын эмнэлэг дундаа болохоор сүүлийн сургууль маань улсын хэмжээний нэгдсэн одоо том эмнэлэг байгаа. Хамгийн одоо бүхэл одоо Солонгосын эмнэлгүүдэд одоо боломжгүй байгаа гэсэн одоо хамгийн хүнд оншин бүрэн тодорхойлогдохгүй байгаа хамгийн одоо олон төрлийн эмчилгээ цогц эмчилгээ шаардлагатай тийм одоо тохиолдлууд болохоор маш их ирдэг. Гадаадаас ч мөн ялгаагүй энэ тохиолдлууд ирдэг байгаа. За хүүхдийн эмнэлгийн маань хувьдлахаар сүүлийн сургуулийн эмнэлэг маань хавдрын том эмнэлэг, төв эмнэлэг, хүүхдийн эмнэлэг гэсэн хэдэн салбар эмнэлгүүдээс бол бүрдсэн цогц одоо эмнэлэг байгаа. Эрүүл мэндийн шинжилгээний төв бас одоо давхар цуг байдаг байгаа. Энэ дундаа хүүхдийн эмнэлгийн хувьд болохоор зэрэг өчигдөр бид нар одоо аялсан одоо Монголын эрүүл мэндийн эхнэлгсэн эрдэм шинжилгээний төвтэй адилхан хэмжээний одоо том нэгэн зөвхөн хүүхдүүдэд зориулсан эмчилгээ хийдэг бол хүүхдийн том эмнэлэг бас байдаг. За энэ эмнэлэгт маань ялангуяа одоо хамгийн хүнд гэдэг зүрхний одоо турлахын гажиг өвчнгөөд, удамшлын гаралтай өвчнгөөд, жижиг одоо цус шилжүүлэн суулгах, эс нөхөн шилжүүлэн суулгах, хэрэгтэн шилжүүлэн суулгах хаалгаа мөн одоо бүр түрүүн хэлсэн одоо ховор тохиолдох дэлхийд одоо өөр газар руу онцлогдохгүй байгаа ч юм уу тийм одоо хүнд одоо өвчлөлүүд болохоор маш их ирдэг. Мөн одоо хиймэл чихний дум суулгах хаалгаач байдаг. Ийм эмчтэн одоо эмчилгээнүүдийг бол дэлхийд төдийгүй Солонгосд хамгийн одоо мундаг шилдгээр болохоор хийдэг тийм шилдэг одоо статистикийн үзүүлэлтийн одоо үр дүнгууд маань нур гарсан байгаа. За энэ дундаа давхар одоо хүүхдийн бөөрийн одоо аппарат юм уу ЭКМО гэсэн аппаратууд шин онцлогооны эмчилгээний багаж төхөөрөмжүүдийг одоо суулжуулснаар оншоо бол зөв тогтоох, зөв эмчилгээг авах тийм давуу талтай юм аа. Зөвхөн хүүхдүүд рүү чиглэсэн гэхлээр нэг талаараа бас айгүй давуу талтай байдаг болов уу гэж бодож байна. Тэгэхээр магадгүй бас яг нөгөө Монголоос танай эмнэлгийн яг энэ хүүхдийн эмнэлгийг зорж очиж байгаа хүүхдүүдийн маань бас дунд ингээд ажиглалт хийхэд ерөн зөнхлөн тохиолдож байгаа өвчлөл нь ямар өвчлөл байх шиг байна. 서울대학교 병원 어린이 병원은 정말 어린이만을 위해서 모든 시설이나 장비나 의료진들이 다 전문적으로 갖춰져 있는 것은 정말 대단하다고 생각한다고 하시고요. 그리고 어린이 병원에 방문하나 아까도 말씀드리긴 하셨지만 몽골 환자들의 조질환이 어떤 질환으로 좀 많이 오시는지에 대해서 희귀 난치 질환이 많은데 암 진단을 받고 소아도 암이 꽤 있거든요. 소아 암 환자나 뇌종양 환자 뇌 수술을 위해서 오거나 혹은 복잡한 치료자, 진단을 못 붙은 경기를 하는 환자들, 뇌성마비 있는 환자들, 그런 환자들이 와서 진료를 하기도 합니다. 사실 몽골의 의료진 실력도 상당히 하다고 생각을 하는데 거기에 대해서 호흡기 질환이 반복돼가지고 폐가 딱딱해서 온다거나 진단을 미처 못 붙은 아이들도 오기도 합니다. 그래서 몽골 환자들이야말로 희귀하고 어려운 환자들이 많이 온다고 생각합니다. За дөрвөн шинжилгээ одоо яг хүүхдийн зах зээл маань бүх одоо эмчилгээ, үйлчилгээ, шинжилгээ бүгд бол зөвхөн хүүхдүүдэд зориулагдсан нарийн мэргэжлийн бол эмч үйлчилгээ ажилтнуудаар болохоор өгсөн байдаг. За Монгол хүмүүсийн маань хувьд болохоор хүүхдүүдийн маань хувьд ялгаагүй түрүүн хэлсэнлэг хүнд өвчтэй, ихэвчлэн одоо онцлогдохгүй байгаа, эмчилгээ хийж гэсэн үр дүн сайн үзэж чадахгүй байгаа. Тийм хүүхдүүд маань маш их ирдэг байгаа. Зүрхний өвчин, бөөрийн өвчин, одоо уушигны хүндрэл, уушигны одоо зэрлээс хатууралтай өвчин өдөнгүүд маш ирдэг байгаа.
За түрүүн би бас орчуулган дээр бас нэг юм дутагдуулсан байна. Удамшлын төрөлхийн хүүхдийн удамшлын өвчтнүүдийг бас үздэг. Тархины саажилт өвчтнүүдийг болохоор маш их хэлж үзүүлдэг байгаа. За удамшлын өвчнүүд болохоор зэрэг шинэ оншилгоо хэмжүүлгээний Сөүлэх сургуулийн дэлхийд анх онцлогооны шинжилгээ программыг нэвтрүүлсэн байгаа. Энэ маань залуу гэр бүл байх юм бол эхний хүүхэд маань ээж аав нь хоёулаа ирээд байх юм бол эхний хүүхэд маань бага зэргийн асуудалтай төрсөн эрүүл мэндийн асуудалтай төрсөн. Гэтэл хоёр дахь хүүхдээ гэр бүл төлөвлөх гээд байхад ахаад хоёр дахь хүүхэд маань янз бүрийн асуудалтай болчихлоо гэж мэдээж залуу гэр бүлүүд санаа зовх болно. Тэгэхээр ийм тохиолдолд шинжилгээгээр үнэхээр ямар нэгэн удамшлын төрлийн гаж өвчин байна уу? Энэ маань удамших магадлал өндөр байна уу? Яг ямар төрлийн өвчин байна вэ гэдгийг онцлох шинэ програмыг бол бас нэвтрүүлсэн байгаа. Ерөнхийдөө бол яг нөгөө хүүхэд рүү чиглэсэн гэдэг утгаараа бол мэдээж бас үйлчилгээ нь Солонгос улстай бол яг энэ чиглэлээр бол тэргүүлж байгаа болов уу гэж бодож байна. За нөгөөтэйгүр би бас яг таныг үзэгчтэй танилцуулахдаа тус төвийн олон улсын Монгол дахь юг хариуцсан ажилтан гэж танилцуулсан тийм ээ. Тэгэхээр магадгүй бас яг нэг улсуудаа хариуцсан ийм үйл ажиллагаа явуулаад байх шиг байна л да. Тэгэхээр олон улсын төвийн үйл ажиллагааны талаар бас бяцхан мэдээлэл үзэгчтэй өргөл хичнээн улс оронтой бас яг ийм хамтын ажиллагаантай ажилтсан юм байна. Сөүлэх сургуулийн эмнэлэг дотроо мэдээж гадаадаас маш их өвчтөнүүд үзүүлдэг учраас тэр дотроо олон улсын эмчилгээний төв гэж байдаг. Энэ маань зөвхөн гадаад өвчтөн хариуцсан алба байгаа. За энд бол 80-аад улс орны өвчтөнүүд болохоор жилдээ үйлчлүүлдэг. За тэр дундаа дөрвөлсөн монгол хүмүүс маань маш их ирдэг. Тийм учраас улс болны өөр нэгэн хариуцсан ажилтнуудтай байдаг. За Монголын хувьд болохоор үндсэн хоёр ажилтан Монголын эрүүл мэндийн мэрэгжлийн орчуулагч гэдэг 5 орчуулагч гэсэн нийт 7 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байдаг. За энэ хүмүүс маань үндсэн ажилтан би манай Эрдэнэ сувд гэдэг бас ажилтан байдаг. Бүх ирж байгаа үйлчлэгчдийн эмчилгээний үйлчлэгийн захиалга, шинжилгээ, оншилгоо бүхэл боломжтой хурдан цаг хаалгааны цаг зав авах энэ бүх үйлчлэгийг болохоор хийгээд манай орчуулагч нар болохоор эмнэлгийн бүрэн эрүүл мэндийн орчуулгыг хийдэг байгаа. За давхар Япон, Хятад, Америк болон Араб бүхэл орны орчуулагч ажилтан зохицуулагч нар болохоор зэрэг ажиллаж байдаг. Тэр холоос бид зорж ирсэн хүмүүсийг богино хугацаанд бүхэл шинжилгээ онцлогоо бүрэн төгс хийх зорилгоор хүмүүс туслаж байдаг. За мөн гадаад очтой олон улсын эмчилгээний төвд маань мэрэгжлийн эмч нар маань хэлж үзлэг шинжилгээнүүд амбулаторийн үзлэг шинжилгээ хийн. Амбулаторийн үзлэгээс ахаад хэм твтэн эмчлүүлэх зайлшгүй шаардлагатай хаалгаанд орох шаардлагатай байх юм бол дараагийн шатны эмнэлэг рүү шилжүүлээд хаалгаанд хийх тийм хэмжээнүүд авдаг. Мөн шинжилгээ онцлогоо богино хугацаанд хийх боломжтой. Тэгэхээр мэрэгжлийн орчуулагч, ажилтан, сувилагч эмч нар бол бага бүрэлдэхүүн болж ажилладаг байгаа. Ялангуяа яг гадны орныг зорж эмчилгээ үйлчилгээ авъя гэж байгаа хүмүүсийн хувьд хамгийн том асуудал яг харахгүй хэлний асуудал гэдэг тийм ээ. Тэгээд эмнэлгийн нэршил бас орчуулга хийн гэдэг бол орчуулагчдыг олно гэдэг бол бас нэлээд хүнд ажилладаг учраас магадгүй яг шууд Сөүлэх сургуулийн үндэсний энэ эмнэлгийг зориод очиход бол бүх үйлчилгээг нэгэнд ороос авах боломж нь үзэгчд маань байгаа юм байна гэж миний хувьд ойлголоо. Тэгээд бидний ярилцах хугацаа дуусах тийшээ хандаж байгааг найруулагч маань санаасан учраас ярилцлагынхаа төгсгөл би бас Содон эмчээсээ монголчуудаа зөвлөгөө мэдээллийг хүргэх болов уу гэж бодож байна. Нэвтрүүлгээрээ дамжуулаад бас та хоёр маань энэ зүйлийг үзэгчдтэй хэлэндэ гэж бодсон тэр зүйлийг магадгүй би асууж амжааг байх юм бол нэвтрүүлгийнхаа сүүлийн орныг та хоёртой үлдээж байна. 잘 감사드린다고 하시고요. 마지막 질문에는 몽골분들한테 어떤 말씀을 하고 싶은지 말씀 부탁드리겠습니다. 예, 몽골 환자를 진료하면서 단지 제가 일개 기관의 의사로서가 아니라 대한민국 의료를 전달한다고 생각을 하고 있습니다. 막상 이번 여행을 통해서 보니까 몽골 환자들을 조금 더 꼼꼼하게 잘 봐야겠다는 생각을 했고 아울러 치료 이후에 몽골로 돌아간 이후에도 꾸준한 관리가 필요했다는 생각이 들었습니다. 많은 것들 배우고 갑니다. 잘 부탁드립니다. За энэ багшийн Содонгийн нэмчманууд болохоор Монгол ирсэндээ маш их таатай байна. Энэ төлөвлөлт тавсандаа ч гэсэн маш их баяртай байна. За Монгол үзэж байгаа хүмүүстэй болохоор зөвлөхөд яг өөрийн биеэр ирээд үзэхэд үзсэн учраас зөвхөн нэг Сөүлэх сургуулийн эмнэлгийн эмчийн хувьд биш Солонгосын эрүүл мэндийн байгууллагыг бас төлөвлөж тодорхой хэмжээгээр оролцож байгаа учраас Солонгос эрүүл мэндийг байгууллагыг зорин ирж байгаа хүмүүстэй маш их баярлалаа. Зориод ирсэн тохиолдолд ирсэн эмчилгээг нь маш сайн хийж өгөх шаардлагатай байна. Үнэхээр эмчилгээ хэрэгтэй шаардлагатай хүмүүс маш их байт юм байна гэдгийг бүрэн ойлголоо. Зөвхөн эмчилгээгээс зогсохгүй их нутгуруугаа буцаад ирсэн ч гэсэн байнгын алчилгаа, байнгын хяналт бол маш чухал юм байна гэдгийг үнэхээр өөрийн биеэр ойлголоо. Та бүхэн эрүүлэнхийг хүсье гэж байна. За миний хувьд болохоор Монгол хүмүүстэй хэлэхэд бол ерөөсөө өвдөхөөс өмнө
өөрсдийнхөө байнгын эрүүл мэндэд анхаарал тавьцгаая гэж одоо уриалмаар байна. Мэдээж одоо би ч гэсэн ялгаагүй тийм манай гэр бүлийнхэн ойр дотны бүгдөрөл өвдөг бол заагаагүй згэл ингэсэн өнгөрчдөг. Тэгээ улам бүр даамжруулаад илүү их одоо цаг хугацаа төлбөр мөн эрүүл мэндээр сэтгэл санаагаар охирох юм талууд маш их өндөр байдаг. Тийм учраас байнга эрүүл мэндэд анхаарал дасгал хөдөлгөөн, хоол тэжээл, эрүүл мэндийн шинжилгээ, онцлогоонд бол байнга хамрагдаж өөрсдийнхөө эрүүл удаан эрүүл чирэг амьдрахыг бол одоо хувь хүмүүрд дор бүрдээ хичээгээсэй. Би ч гэсэн одоо басчих болно. Та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Маш сайхан уриалгыг хэллээ. Нөгөөдгөр би бас нэг зүйлийг тодруулаагүй үлдээсэн байна. Тэр Сөүл их сургуулийн эмнэлэгтэй одоо жишээ нь холбогдож за магадгүй шинжилгээ онцлогоо шилдэг юм эмчилгээ үйлчилгээ авъя гэх юм бол хэрхэн яаж хинтээ холбогдох вэ? Сөүл их сургуулийн эмнэлэгтэй холбоотой бол манай одоо вебсайтууд байж байгаа. Тэгээ одоо сошиал сайт гэж байдаг. Тэгээ вебсайт, Viber, WeChat бүгднгээр бол бүх юмар холбогдох боломжтой. Нэвтрүүлгийн доор бас манай утасны дугаар веб хаяг бол гарч байгаа. Монголоор бичээс, солонгосоор, англиар боломжтой. Хэлээр өөрсдөө бичээд хизээ ямар одоо зөвлөгөө авахыг хүсэж байгаа гэдгийг бичих юм бол хизээд одоо 24 цагийн туршаал хэлээрээ бол бүрэн одоо тусламж үзүүлэх бол боломжтой байгаа. Ерөнхийдөө яг сошиал ертөнцөөр мэдээлэл авахд бол нээлттэй байх учраас үзэгч та бүхэн дэлгэцэн дагавар гарч байгаа вебсайтууд руу хаягууд руу холбогдоод мэдээлэлүүд авах боломжтой. Тэгээ маш их баярлалаа та хоёртаа Малтын шинэ өглөө бидний урилгыг хүлээн авч студид маань ирж эмнэлгийнхаа үйл ажиллагаа болоод за эрүүл байх одоо хамгийн чухал арга урьдчилан сэргийлэх энэ талаар бас мэдээллийг өгсөнд та хоёртаа таларсан илэрхийлье. Тэгээ цаашдынх нь хүний эрүүл мэндийн төлөө ажиллана гэдэг бол маш том үүрэг хүлээсэн ажил байдаг. Тэгээд энэ том ажлыг гардан хийж байгаа танай хамт олонд болон та хоёртаа амжилт бүхний дээдийг хүсье. За баярлалаа танай байгууллагын толгойч гэсэн амжилт бүхний дээдийг хүсье. Тэгээд бид өргөдөө ирсэн зочдоо өглөө эхлэн нэвтрүүлгийнхаа ихэнд кофе цагаар дайлаад үдэж гаргахдаа өөрсдийнхөө эрхлэн гаргадаг телевизэн сэтгүүлийн шинэ 7 хоногийн дугаарыг бэлэг болгоо өгдөг юм боломжтой юм аа. Баярлалаа. Ирхэн үзэгчтэй кофе зарлсан сэтгүүлийн өглөөний дугаарт Солонгосын Сөүлийн үндэсний их сургуулийн хүүхдийн уушиг харьшлын нарийн мэрэгжлийн эмч за Сөүлийн их сургуулийн олон улсын эмчилгээний төвийн дэд захирал Ноён Содунгийн за Сөүлийн их сургуулийн олон улсын эмчилгээний төвийн Монгол өвчтөн хариуцсан ажилтнанд цэцэг манаар өргөдөө ирж үзэгч та бүхэнд бас хэрэгтэй хэрэгцээтэй мэдээллийг хүргэж чадсан гэдэгт итгэлтэй байна. Кофе зарлсан сэтгүүлийн удаагийн дугаартаа хамт байсан та бүхэнд баярлалаа. Тун удахгүй дараагийнхаа зочдоор үзэгч та бүхэнд шинэ мэдээллийг хүргэх болно.